Нави гэдэг энэ халаалтын системийг хэрэглээд одоо 3 сар болжээ. Тэгээд өглөө ирээд вакциныг эхлэхээс өмнө залгачихаар богино хугацаанд өрөөг халаалцдаг болохоор нэг их хөөгдөд тийм дарах хөрөх асуудал гарч. Тэгээд вакциныг эхлэхээс өмнө нэг 30 минут тийм 30 проблем 8:30 гэдэг нэг төр болох юм ирэхгүй шүү дээ. 9 цагаас л ер нь вакцинтэй хөөгдөд бол юм. Эхний вакцинт. Тэр хооронд өрөөг ерөнхийдөө портал талаагаар барьчихсан. Гадуур худалдаалалтад ихлээд үн мөнгөнд боломжийн байвал бас бид нар ч одоо гэр хорооллолд амьдарч байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр бас гэр орондоо аваад тавьчихвал бас тэгчих юм болоогүй дээ. Энд ч бас нэгдүгээр өрөөгөө халаана, хоёрдугаар чийгшүүл нь, гуравдугаар нөгөө агарын бохирлын чинь нөгөө арилгаа бас нөгөө өмнөр дараад байгаа шүү дээ. Тийм болохоор бас гэртээ манай ажилчид бол ерөнхийдөө сонирхоод байна. Ямар хөө үн мөнгөтэй гарч ирэх юм бэ те? Ямар нөхцлөөр өгөх юм бэ? Одоо бас нэг юм хөнгөлтөө ч юм уу, зээлийн нөхцөл ч юм уу байвал бас гэр мэртээ аваад өрөөний үүдүүд ингэ тавьчихвал дайчгүй ингээд нэрцгээд байгаа.